Орой мэд үзэгчдээ өндөр хаан мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ мэдээг танилцуулъя. За Монгол Улсын Засгийн газрын 43 дугаар тогтоол шинжлэгдэж, байгаль орчныг хамгаалах, нөөцийг сэргээх, арга хэмжээнд зарцуулах, за төлбөрийн орлогын хэсгийг бүрдүүлэх, зарцуулах, тайлагнах журамд нэмэлт өөрчлөлт оржээ. За үүний дагуу байгалийн нөөц ашиглалтын төлбөрийн орлогыг зориултын дагуу байгалийн нөөц ашиглалтын төлбөрийг зориултын дагуу зарцуулах үүрэгтэй оролцоох шийдвэр гарах түвшний албан ба тушаалтуудад тус журмын нэмэлт өөрчлөлтүүдийг танилцуулж байна. Тухайн одоо сургалтанд Хинтэй аймгийн Бүксүмдийн засаг дарга нар болон Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын дарга за мөн байгаль орчны байцаагч нарыг хамруулсан сургалтыг зохион байгуулж байна. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авч үзнэ үү. Монгол Улсын Засгийн газрын 43 дугаар тогтоол шинжлэгдэж, байгалийн нөөцийн ашигласны төлбөрийн тухай хуулийн 13-5-д заасныг үндэслэн Монгол Улсын Засгийн газрын 2022 оны 1-р сарын 5-ны өдрийн 2 дугаар тогтоолоор байгаль орчныг хамгаалах, нөхөн сэргээх, арга хэмжээнд зарцуулах төлбөрийн орлогын хэсгийг бүрдүүлэх, зарцуулах, тайлагнах журмыг илүү боловсронгуй болгон баталсан. Энэ журам заасаар сум орон нутгийн байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогыг өөрсдөө төлөвлөж, бүрдүүлэн, наривчлан зохицуулж өгсөн бөгөөд сум орон нутгийн байгалийн нөөцийн төлбөрөөс заавал байгаль хамгаалахад зарцуулахар болж байгаа юм а. Байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хууль гэж яддаг 2012 онд батлагдсан. А энэхүү хуулиар бол байгалийн нөөц буюу байгалийн ургамал, амтэн, ус аршааны нөөц, нүүдгэн амтэн, амтны нөөц ашигласны одоо төлбөрийн орлоготой одоо юуг харилцааг зохицуулдаг гэж байгаа. А гэхдээ нөгөө газрын нөөц ашигласны одоо газрын төлбөртэй холбоотой харилцааг бол газрын төлбөрийн тухай хуулиар зохицуулдаг байгаа. А гэхдээ энэхүү хуулиар маань одоо тэр тухайн газраас орж байгаа орлогын маань 15% бас эргээгээд тухайн газрын хэвлийгтэй нөхөн сэргээх нь арга хэмжээнд зарцуулах ёстой гэж энэхүү хуулиар хуульчилсан байгаа. А тухайлах юм бол одоо ойн нөөц ашигласны 85%, амтны нөөц ашигласны 50%, ус аршааны нөөц ашигласны 35%, ургамал болон газрын нөөц ашигласны 15%-ийг эргээгээд эдгээр нөөцөө одоо хамгаалах, нөхөн сэргээхэд бол зарцуулах ёстой гэсэн тийм одоо харилцааг зохицуулсан л хууль байдгийн. А тэгээ ерөнхийдөө 2012 оноос хойш хэрэгжсэн гэдэг чинь одоо 10 гаруй жил энэ хууль маань хэрэгжиж байна. Тэгтэл улсын хэмжээнд хэзээш 45% бол хүрч байгаагүй. Тийм болохоор одоо байгуулагч ажил жуулчлалын яам нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Биофин хоёр төсөлтэй хамтраад энэхүү хуулийн хэрэгжилтийг яаж ханх вэ, яаж сайжруулахдлахаар ингээ хамтраад ажиллаа явьж байгаамаа. Тэр утгаараа орон нутаг тэр дундаа яг нөгөө сумдын төвшөндтэй энэхүү хуулийн хэрэгжилтийг хэрхэн ханх вэ, яаж байгаль хамгаалах нөхөн сэргээх арга хэмжээгээ төлөвлөх үү, тэр талаар ингээд одоо мэдлэг мэдээлэл өгөөд ингээд явьж байгаамаа. А Хинтэй аймгийн тухайд бол за 2021 онд энэхүү хуулийн маань хэрэгжилт бол 11% байсан. А тэгээд 2022 онд бол 24.8% болж өссөн байгаа. А гэхдээ энэ бол одоо нөгөө энэхүү хууль маань нөгөө тухайн нөөцийг ашиглаад одоо жишээлбэл мөнгө маань 100 төгрөг орж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр энэний яг 100 төгрөгийн биш зөвхөн хамгийн бага хэмжээ буюу нөгөө 5 нөөцөөр шалтгаалаад 85%-ийн зарцуулах ёстой гэж заасан байгаа. Тэгтэл нөгөө хамгийн бага хэмжээндээ зарцуулах ёстой мөнгөнд дүнгээ зарцуулахгүй буюу хууль бусаар зарцуулж байгаа учраас буюу одоо тэгээд хуулийн хэрэгжилт бол ийм баг гарч байгаамаа. А тийм учраас одоо нөгөө энэхүү хуулийнхаа хэрэгжилтийг бас сайжруулах зорилгоор 2022 оны Засгийн газрын 2 дугаар тогтоолоор энэ нөгөө байгалийн нөөц ашигласны төлбөрийн орлогын хэсгээс олсон одоо орлогыг бүрдүүлэх, зарцуулах, тайлагнах энэхүү энэ журмыг баталсан байгаа. Тийм болохоор нөгөө энэхүү шинчлэн батлагдсан журмаа яг газар дээр нь хөрсөн дээр нь яаж хэрэгжүүлэх вэ? Тэр талаараа ингээд одоо сургалт, сурчлагын ажил хийгээвж байгаамаа. За шинжлэхтэн журмын дагуу үйлдвэрлэлийн зориултаар ашиглаж байгаа усны орлого аймгийн төсөв төлөвлөрүүлэхээр байгааг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын аймгийн хэмжээнд толгомдож байгаа асуудал зарцуулах төлөвлөж, сумын төсөв төвлөрч байгаа ахуйн хэрэглээний усны төлбөр, ашиг байгалийн урлагийн нөөц ашигласны төлбөр, айн нөөцийн төлбөр, агнүрийн нөөцийн төлбөр, газрын төлбөрөөс хууль заасан хувь хэмжээний дагуу аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газартай зөвшөлдсөн мэрэгжил арга зүйн дэмжлэг авч өөрийн суманд толгомдож байгаа байгаль орчны асуудлыг шийдвэрлэхэд зарцуулахад хуваарлах үүрэгтэй болсон нь хамгийн том онцлог болж байгаа юм а. Засаг дарга нарын мэдээлэл авч байна. Иргэдийн төлөөлөгчдийн хурал бид нар мэдээллийн одоо тохимлууд хургуулж байна. За яг оролцох ёстой байгаль хамгаалагч чаналтын улсын байцаагч газрын даамал оролцох ёстой усны сав газрын захиргаа тусгай хамгаалалтай газрын хэмжлэнгийн хүмүүс бид нар ийм хууль байдаг шүү. Энийн хэрэгжилтийг анхаарах тулд ийм зүйл дээр анхаараач гэдэг дээр
мэдээлэл өгсөн учраас дараа дараагийн жилүүдэд бол хуулийн хэрэгжил сайжруулах ах гэж бодож байгаа. За шонхорт ирүүл мэдээж хэрэг төлөвлөх ямар ч боломжгүй. Айл сумын айл одоо багаас шонхор одоо шаардлагын стандартад нийцсэн шонхор баригдах уу гэдэг нь тодорхойгүй байдаг. Тэгэхээр тухайн одоо шонхор баригдсан суманд бол төлбөрийн орлого орчоод байдаг. Тэгэхээр тэрний 50-аас баггүй хувийг нь ядаж шууны суудаал за тэр нөгөө тогон цохиулж өгөхэд байгаа бол тэр тогон цохиулахгүй байх хамгаалтын арга хэмжээнүүдийг авахд зарцуулах хэрэгтэй. За өөрөөр бас яаж ба зарцуулж болох вэ гэхэл жишээлбэл нөгөө эдгэж төчөлийн хэлхээ гэж нэг юм байдаг тийм ээ. Шонхор чинь одоо нөгөө нэг шонхор болон бусад төрлийн махчин шууд чинь жижиг мэрэгчдийн одоо идэж амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр жижиг мэрэгчдийн доктортой амьдрах боломжийг хангах бэлчээрийн одоо даацыг зохицуулах арга хэмжээнд бид нэр хэрвээ үндэслэл сайтай гэж үзэж байгаа бол энэ нь үнэхээр холбогдох ёстой шонхортой холбоотой арга хэмжээ гэж үзэж болж байгаа бол түүнтэн зарцуулах боломж байгаа. Тэгэхээр гол нь зарцуулах шийдвэр гаргах хэрэгтэй. Тийм байх тийм. Энэ бол хамгийн чухал асуудал байна. За байгалийн сэргээх нөөцийг ашигласан бол түүнийхөө төлөө тухайн нөөцийг ашигласнаас нь уг хуулийн дагуу тухайн сум орноос зохих төлбөрийг төлөх ёстой бөгөөд тэрхүү төлбөрийн орлого нь ашиглагдсан нөөцийг хамгаалах эргүүлэн нөхөн сэргээхэд зарцуулагдах ёстой юм. Энэ хуулийн дагуу тухайлбал амтан агсны төлбөрийн орлого сумын төсөвт орсон бол тэрхүүд орлогын 50%-аас багагүй нь амтан хамгаалахад зарцуулагдах ёстой юм. Жишээлбэл танай сумаас шонхор бариад сумын төсөвт 80 сая төгрөг оруулсан бай гэж бодъё. Тэгвэл тэрхүү 80 сая төгрөгийн орлогоос 50 сая төгрөгийн ан амтан хамгаалах амтны амьдрах орчныг сайжруулах зарцуулах ёстой юм байна. За манай сумын хувьд л яг ер нь байгалийн дагалтдах нөөц байдлаас орж байгаа орлого бол ерөнхийдөө ангаас дурддаг. За нөгөө ургамал амтан юу ховор гэдэг учраас за манай дээр нэг чоон тооны аргал байдаг. Энийг бас ангийн менежментийн нөхөрлөлтөй хамтраад жилдээ бас нөгөө нэг судалгааг нь явуулаад одоо хөгширч байгаа нас хүйтсэн аргалыг нь одоо агнуулах журмаар за тэндээс нь жилдээ ганцыг агнуулдаг орлого. За ихэнхдээ ер нь орлого нь бол намрын цагт одоо шонхор шууны орлого ордог. Одоо шонхорын бас нэг орнотод ордог орлого нь нэмэгдсэн. Нэг шонхороос бол одоо тухайн орнотод бол нэг тухайн долларынхаа шил 30 гаруй сая төгрөг ордог. Энэ жилийн хувьд бол манайх бол нэг ангийн орлогоос нэг 160 сая төгрөгийн орлого олсон. За тэгээд энэ шинэ байгалийн нөөцчний төлбөрийн тухай хуулийн хэрэгжилт одоо энэ дээр заасны хувьд бол ангийн орлогоос олж байгаа тухайн орлогын одоо 50% бол тухайн одоо тэр ан амтныг хамгаалах энэ ажилд зарцуулах ийм хууль батлагдсан. Тэгээд энэний дагуу манайх иргэдийнхээ хурлаар тэр төсвийн тухай хуультайгаа уялдуулад тусгайлан одоо яг тэр 80 одоо 80 сая төгрөгийг зарах ийм төлөвлөгөө боловсруулад тэр дотроо одоо наривчлаад иргэдийн урлаараа батлуулад байгаль орчны яам руу явуулаад ингэж ажиллаж байгаа. Тэгээд энэ дээр бол ямар ажлууд хийгдэж байгааг бол одоо нөгөө аргал амтнаа хамгаалах биотехникийн ажил. За өвс сужир мараа за тэрийг хамгаалах итгэвчэн байгаль хамгаалагчийг унаажуулах за энэ ажиллаж байгаа байгаль орчны байцаагч байгаль хамгаалагч нарын одоо ажиллах нөхцөлийг бүрдүүлэхэд одоо за камер одоо дорон за зургийн аппарат за дээр нь одоо нөгөө сургалт сурчлагын ажил за нөгөө шонхор шуугандаа зориулж бас шууны суултуур босгох тэр шууг одоо нутгшуулах ихэвчлэн яг шонхор шуугч намрын цагаар ингээд нүүдлийн журмаар ингээд Сибирьс орж ирдэг тэрийг намдаж одоо энэ 9-10 сард ингээд энэ агнуурынхаа ирдэг. Тэгээд эдгээр одоо тухайн орнуудад акт бичиг үлдээсний дагуу бид нар орлого олдог. Тэгэхээр одоо энэ шуунуудыг бас нутгшуулах ирсэгт нөгөө таатай юуг нь бүрдүүлэх зорилгоор шууны суултуур суулгах иймэрхүү ажлуудад төлөвлөсөн байна та. Энэхүү хуулийн хэрэгжилт усын хэмжээнд маш хангалтгүй буюу 11% биелэлтэй байсан бол өнгөрөгч оноос байгаль орчин аж түвшний яамны санаачлахаар ихээхэн хүчин чармайлт гарган хуулийн хэрэгжилтийг сайжруулан ажиллаж байгаа юм а. За энэ 12 онд батлагдсан одоо энэ хуулийн хэрэгжилт бол бас энэ нодлогийн хүртэл бол бас хөдөө орон нутагт бол бас нэг тийм туйлын хангалтгүй байсан. За тэгээд нодлон бас бол ерөнхийдөө аймаг орон нутгийн анхаарал дээрээс шийдвэр намуудноос ирээд яг зориултын дагуу тэр 85% бол сум орон нутгийн байгаль нөхөн сэргээх зардал одоо нөхөн сэргээхтэй бол зараа гэсэн бас нэг сургалцсан юмар явсны үндсэн дээр манай сум бол одоо энэ 2023 онд бол одоо энэ нийт орлогынхоо 85% бол байгаль хамгаалах нөхөн сэргээх зардалтай бол тавьсан. Юу нэ одоо яг энэ байгаль хамгаалах чиглэлээр яг нойм од чиглэлээр ямар сэргээх яах асуудлууд танай дээр тулгарч байгаа бол хортон шавьчтай тэмцэх гэдэг юм уу хөрсний доройтол гэдэг юм уу иймэрхүү асуудлууд ямар байна вэ?
За манай хувьд бол одоо бас тал хувь нь ойн сангаар үргэлжсэн сумар нут гэдэг. За үүнийх хортон савжаа идэгдэх асуудал бол бас сүүлийн жилүүд бас нэлээд их гарч байгаа. За тэгээд бид нар бас хош модын одоо тэр нөхөн сэргэлтэн тал дээр бас нэлээд анхаарч ажиллаж байна. За тэгээд хортон шавж, за тэгээд байгалийн нөхөн сэргэх тал дээр бол бас төрөл бүрийн арга хэмжээ бас зохион байгуулж байгаа. Дахинтэй аймгийн тухайд 2022 оны байдлаар хуулийн хэрэгжилт 24% болж өссөн байна. Цаашид хууль хэрэгжүүлэх тал дээр иргэний нийгмийн байгууллагууд тухайн сумын иргэн хяналт тавьж нөхөн сэргээх зардал төсвийг зөв зохистой зарцуулах тал дээр хяналт тавьж ажиллах шаардлага тулгарч байгаа юм а. За дараагийн мэдээ. За байгалийн түүхийн музейс санаачилгаар 21 аймгийн музейн ан амьтны чихэмлийг сэргээн засварлах ажлыг энэ огноос эхлүүлж байна. За анхны сэргээн засалтын ажлаа Хинтэй аймгийн музейгаас эхлүүлсэн байна. За Хинтэй аймгийн музейн ховор амьтны нийт 62 шиг чихэмлийг дахин сэргээн засварлах ажил эхэлсэн бөгөөд 10 хоногийн хугацаанд зохион байгуулагдана. Энэхүү мэдээллийг бид музейгээс бэлтгэн хүргэж байна. Хинтэй аймгийн музейн барилга ашиглалтанд орж үзүүлэг дэглэлт өрнөж байгаагийн зэрэгцээ байгалийн өвийн танхимын жигүүртэн хөхтөн амьтдын чихмлүүдийг сэргээн засах ажил хийгдэж эхэллээ. Энд харагдаж байгаа 62 ширхэг ан амьтны чихмэл 1980 оноос хойш огт сэргээн засварлагдаагүй. Гэхдээ Хинтэй аймгийн музейн хамт олон хадгалалт арчилтыг сайн хийж байсны хүчинд эвдрэл гэмтэл багтай хортон шавшнаас стандартын дагуу сэргийлж ирсэн сэргээн засварлахад хүндрэл бага гарч байгааг мэргэжилтэнгүүд хэлж байна. Энэ нор нутгийн одоо энэ чихмлүүдийг маш одоо хүнд байдалд байгаа. Ер нь бараг сэргээхэд маш хүнд хэцүү болов гэж бодож ирсэн л дээ. Ягдвал 80-аад оноос хойш өрөөсө огт энэ юуг бол сэргээн засварсан юм байхгүй байгаа байгаа байхгүй. Тэгэхээр энэ зөүлүүд бол үнэхээр бас их хэвийн хэмжээнд байна гэдэг маань орон нутгийн одоо манай ажилчдын музейн одоо албан тушаалтан ажилчдын өөрсдийнх нь нүр их хөдөлмөр юм а гэж жавлагч нь ойлгож байгаа. А нэгдүгээр хоёрдугаар бид нар энэ тухайн амтныг сэргээн засвал маш их одоо бид нарт их одоо хүч хөдөлмөр хугацаа ордог. Жишээлбэл өчигдөр их чинь бид нар өглөө өнөөс ахуулаад орой болтол 4 ширхэг амтныг л одоо сэргэн засварлаж байна. Тэгэхээр энэ амттын гол нь ерөөсөө энэ амтны чинь нүд бол хамгийн чухал. Амтан дээр хүн дээр ч гэсэн нүдийг хүн хараад сайхан нүдтэй эмхтэй байна. Сайхан нүд гэж ярьдаг. Тэгэхээр адилхан амтан бол бас л нүдэн дээр нүд чих тэгээд нүүрний хэсэг бол ерөөсөө маш гоё байх хэвээр үзэсгэлэнтэй байх хэвээр. Тэгээд энэ амтан бол өөрөө эр амтд нь аягүй үзэсгэлэнтэй. Им амтд нь бол эсэргээр байдаг аахгүй юу хүнийг бодвол. Тэгэхээр ер нь гоё одоо гоё эврэгтэй, гоё нүдтэй, гоё өнгө төстэй байж имийнхээ одоо таашаалыг хүлээж аа дээрэс нь тэгээд удам угсаагаа бол үлдээдэг юм юутай. Тэгэхээр бид нар бол нэг амтан дээр бол нэг нийтдээ ер нь бараг нэг 5-6 цаг нэг амтан дээр сууж байгаа. Тэгэхээр харьсангуй эдгээр өөрсдөө одоо үзмрүүдээ их сайн хадгалсан, идэгдээгүү одоо ялангуяа тэр нэг айхтар хэвэнгийн эрвихэ гэдэг байдаг шүү дээ. Тэр эрвихэ чиг сонир шүү дээ. Ерөөсө ер нь байнгын одоо нисчихэдэг, эм нь хөвтчихэдэг байхгүй юу. Тэгээд ер нь эмийгээ зуугаад тэр нэг өөрийнх нь хоол тэжэл одоо үсэддэг амтд байхгүй юу. Тэрнэр аваач ингэ зөөж идэг юм учиртай. Тэгэхээр энэ айхтар одоо зүйлийг хадгалж хамгаална, энэ хэцүү зүйл дээр ингэж одоо ажилна гэдэг маань бол үнэхээр нүр их хүч хөдөлмөрөө гэж. Орон нутгийнхан маань өөрөөсөө асар их одоо хүч хөдөлмөр гаргаж байгаа. Үслэг амттын чихмлүүд ихэвчлэн нүүрний үүсн нүд чихний хэсэгт халтралт үүссэн байдаг байна. Энэ нь гадны нөлөөнөөс үүсдэг, өөрөөр хэлбэл үзэгчд үзмрүүтэй зүй бус халтснаас үүдэн чихнүүд хоншороор халтрах, хүснүүд унах асуудал ихэвчлэн гардаг байна. Сэргээн засварлахад тусгай арга технологийн дагуу засрууд хийгддэг. Энэ нь цаг хугацаа их шаарддаг ажил болдог байна. Иргэд музей үзэхдээ соёлтой зүй боловсон үзэх, үзмрүүдэд хүрэхгүй байх, ялангуяа үсдэг ан амтныг гараар тэмтэрч болохгүй зэрэг наад захын соёлд суралцах хэрэгтэйг хэллээ. Хинтэй аймгийн музейн хувьд болохоор ер нь амьтад болохоор ерөнхийдөө энэ өснүүдний халдсараад нөгөө илэгдэлд орохоор тэгээд нүүрнийх нь арьсны хэсгүүд нь одоо бүр ингэж задраа тий арьсан тэгж чихмлний илэгдэлд орж ийн л да. Тэрийг одоо сэргийн засварга зогсож ийн. Жишээлбэл одоо гар хурууных нь өснө унтсан байлаа гэхэд энийг зориултын цав авчраад тэгээд өсөө орлуулж нааж өгдөг байхгүй. Хүмүүс ер нь одоо музей үзэхдээ заавал нэг гараар би ялангуяа намдтыг тэмтэрч мэдэрч үсхийг хүсдэг. Тэгвэл та яг музей ялангуяа байгалийн түүхийн музей үзэж байгаа амьтдыг үзэж байгаа хүмүүст хандаж та зөв музей үзэх талаар нь ямар мэдээлэл өгөх вэ?
гадаа болохоор нөгөө хүүхдүүд тэр тусмаа хүүхдүүд ингээ гар нь хүрээдээ хүүхдүүд гэлтдэг том хүмүүс бас ингээ барьж үзээд идэх байхгүй юу. Хүн чинь угаасаа нөгөө мэдрэхүүгээр бас юмыг үзэж мэдрэх гээх хүсээд идэл та. Тэгэхээр би болохоор одоо амттын чихмэл тэр тусмаа ер нь байгалийн нөгөө соёлын өвөдөд гар хүрч болох хүний гарын температур гэж юм байдаг байхгүй халуун тэр чинь нөгөө яг үзмэрдээ гараараа хүрэхэр чинь бас гадны нөлөө үзүүлээд үзмэрүүдээ гимтээж идэх байхгүй тэгэхээр ер нь аль болох гараа хүрэхгүй те соёлтой үйлчлүүлээсэй. За орнотогт шинээр үзмэр худалдаж авах зарлт төсөв хангалттай эрдгүүгээс шалтгаалan үзүрийн баяжлыг тэр бүр хийх боломжгүй байдаг байна. Хамгийн сүүлд байгалийн үеийн танхим аргалын чихмэл нэмэгдсэнийг стоцвол 40 орчим жил ан амтны чихмэл үзмэр нэмэгдээгүй. Мөн мэрэгжлийн боловсон хүчин дутмаг байдгаас шалтгаалan байгалийн жамаараа үргэцсэн амттыг шууд авчирч чихмэлжүүлэх боломж орнотогт хараахан бүртээгүй хэвээр байна. За орнотгийн төсвөөс ер нь тэр энэ төсөв болон энэ улсын төсвөөс чихмэл хийх за нан амт их төрөл төсөв хөнгө байдгүй. Үндэ дээ бол одоо жилдээ нэг хоёр хүү үзмэр дээр бас үзмэр худалдаж авах зардал гээд тусгайлсан одоо ерөнхийдөө нөхсаатны шинжтэй тийм ээ. Тэмрхүүмэл ирсэтик за энэ байгалийн өвийн танхимын ан амтны зүрдэн шоводын энэ чихмэл хийх гэдэг нь өөрөө их бас их тийм бэрхшээлтэй. Ягаад гэвэл одоо энэ чинь хууль бус анг тийм ээ. Одоо ингээд тархан цаадад амт гэж байна. Тэгээ яг уу ер нь бол бид нэр 2017-8 онд бас энэ манай байгаль орчин айлч улсын газраас бас энэ баавганы чихмэл хөвөл хийх гэдэгт нь одоо өөрөө хэлбэл одоо өөрийнхөө байгалийнхаа жамаар устж үгүй болсон амьтдыг чихмэл хийх гэдэгт ганц хоёр тийм сандлууд тавьж байсан. Гэхдээ одоо бид нар орнотгийн нөхцлүүд нөгөө мэрэгжлийн боловсон хүчний асуудал юу юм чи өөрөө технологийн хувьд шууд одоо юу гэдгийг газар дээр өнгөрч үргэдэд одоо хэдэн цаг болсон байдаг чинь тийм ээ. 9 хоног бид нар ямар уусмал яаж хатааж авах шаардлагатай байдгийг гэдэг чинь гэх мэтчлэн тиймэрхүү хүндрэлүүд их гардаг. А цаашлаад бол бид нар энэ шинэ үзэгтэй болж байгаа. Эхний удаа бол яг энэ сэргийн засварлаад ингээд хийж байгаа. Цаашид бид нар бас ер нь холбогд байгууллагуудтай хэрхэн хаазыг ажиллах талаар бас судалгааны ажил хийгдчихлээ. За сэргийн засварлах ажил Хинтэй аймагт 10 хоног үргэлжлэн цаашлаад байгалийн түүхийн музейн хамт олон 21 аймгийн музейн ан амтны чимлүүдийг сэргийн засварлах ажлыг шат дараатайгаар төлөвлөн хийхээр болжээ. За дашин сонирхуулахад Хинтэй аймгийн музейн үзүүлэг дэлгэл тунгутгүй дуусаж түүхт 100 жилийн өгөр ард иргэд зочид төлөөлөгчдөд үзмэр төгөлтүүдээ үзүүлэх юм байна. Ундрахан мэдээлэл хөтөлбөр тодруулах болгоноор үргэлжлэх хурж байна. За Хинтэй аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газраас санаачлан 6-р сарын 25-наас 27-ны хооронд гэр бүлийн сэтгэл зүйн вакуумжуулсан сургалтыг Хэрлэн цуслан дээр 3 хоногийн хугацаанд зохион байгуулагдаж байна. За иргэд гэр бүлийнхэн энэхүү одоо вакуумжуулсан сургалтанд нээлттэй оролцох боломж бүрдэж байгаа маа. Энэ талаар мэдээллээр ундрахан мэдээлэл хөтөлбөр үргэлжлэх хурж байна. За ингээд ундрахан телевизийн тодруулаг болго маань Хинтэй аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газрын сэтгэл зүйч Болормаатай ярилцахад бэлэн болсон байна. За тун утхгүй Хинтэй аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын газ хөгжлийн газраас гэр бүлийн сэтгэл зүйн цогц үйлчлэгийг 6-р сарын 25-наас 27-ны өдрүүдэд Хэрлэн цэслэн дээр зохион байгуулах гэж байгаа юм байна. За энэ үйл ажиллагааныхаа талаар сэтгэл зүйч Болормаа маань та бүхэндээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнэ. За энэ өдрийн мэндийг хүргэе Болормаа. Тэгэхээр маш гоё арга хэмжээг гэр бүлүүд рүүгээ чиглэсэн үйл ажиллагааг вакуумжуулсан байдлаар гэж ойлгож болох байх тийм зохион байгуулах гэж байгаа юм байна. Тэгээд зорилгынхаа талаар ярихгүй юу? Хэдэн хоног ямар хугацаанд ямар сэтгэл зүйн үнэтэй зөвлөгөөнүүдээр энэ мэдээлэл маань явагдтал? Баярлалаа. За юу нэгтрэнд энэ үйл ажиллагаа маань ерөнхийдөө бол Хинтэй аймгийн засаг дарганы хамгийн газар дэмжиж, за тэгээ ерөнхийдөө зохион байгуулж байгаа. За яг үйлчлэгээ маань бол яг хөө гэхээр гэр бүлэрээ сэтгэл зүйн зөвлөгөө авах тийм хүм болгон маань ганцаарчлсан сэтгэл зүйн зөвлөгөөнд хамрагдах. За тэгээд яг нөө гэр бүл хүүхдийн харилцаа тий хосын харилцааны хямралууд байдаг шүү дээ. Тодорхой үе мөчүүд төр гарч идэх тэр хямралаа яаж амжилтаагаар даван тулах уу гэдэг чиглэлээр ерөнхийдөө бас зөвлөмжүүд явна. За тэгээд дээрэс нь гэр бүлийн сургалт, гэр бүлэрээ хамрагдах тий насанд хүрэхжээ хүүхдийнх бүлгийн хосын гэсэн байдлаар давхар бүлгийн зөвлөгөөнүүд, хосын сургалтууд гэх мэтлэн зүйлсүүд маань явна. За тэгээд дээрэс нь бас гэр бүлүүдтэй зориулсан нөгөө хамтж харилцааг дэмжсэн хөтөлбөрт арга хэмжээнүүд тий ийм байдлаар яг 3 өдөр хэрлэн цуслан дээр гэр бүлээ вакуумжуулаад яг сэтгэл зүйд нь анхаарсан юм цуслан сэтгэл зүй хоёр хосолсон ийм үйл ажиллагаа болж байгаагаараа бас их давуу талтай байгаа. Тэгэд манай нөгөө ер нь орон нутагт нөгөө
сэтгэл зүй үйлчилгээ маань их хомс те байгаа сэтгэл зүйчд маань хурж ажиллахад бах өртөөмж мотай ч юм байдаг учраас энэ боломжийг бас ашиглаад гэр бүлүүд маань сайн хамрагдаад те сэтгэл зүйд нэг удаагийн зөвлөгөөнд ингээ хамрагдаад хэрвээ цаашдаа бол шаардлагатай гэж үзүүлээс ирээд болцоод байж болно гэсэн үг байхгүй юу. Ийм үйл ажиллагаанд ерөнхийдөө бол хамруулахар зорж байгаа. Зорилтод өрхүүд рүү гэдэг юм уу, зорилтод хүмүүс рүү энэ сэтгэл зүйн чиглэл маань чиглэгдэж байгаа юу, сумдуудыг яаж хамруулж байгаа, аймгийн төмийн хүмүүсээ нийт хичнээн гэр бүлийн хамрагдахаар байгаа. За ерөнхийдөө бол юу санхүү мөнгөний хувьд гэх юм уу, одоохондоо бол ер нь бол 50 өрх гэж зорж байгаа. А энэ удаад бол 30 өрхийг эхний ээлжинд бол 90 хүнийг авч байна. За тэгээд ерөнхийдөө зорилттой хүмүүс боёо зорилттой гэр бүлүүд ер нь орно. Гэхдээ цөөн тоогоор дийлэнхтэй бол энэ маань чөлөөтэй шүү дээ. Гэр ямар ч хүн маань өөрөө хүсэх юм бол сэтгэл зүйчлэгэнд хамрагдах боломжтой учраас хэрвээ хүсэж байгаа, сонирхож байгаа те энэ маань яг яах вэ гэхээр гэр бүл ер нь сэтгэл зүйн зөвлөгөөнд хэрэгцээтэй л байдаг шүү дээ. Хүүхдтэйгээ нэг харилцах те эхнэр нөхөр хоёр хоорондоо нэг үл ойлголцох юм уу, гэх мэтлэн асуудлууд байх байдаг. За үгүй маа гэхэд ер нь би сэтгэл зүйн боловсралтаа нэг анхаарчээ те, яаж сэтгэл зүгээ би өөрөө ядаж тайван байх хэвстэй дэмжигэн гэдэг талаасаа чсэндээ сонирхож байгаа хүмүүс байвал ер нь оролцож болно гэсэн үг байхгүй юу. Яг бүр нөгөө нэг амар ийм гэл зацсан зүйл бол байхгүй. Ер нь гэр бүлүүдтэй бол нээлттэй чөлөөтэй. Хамгийн гол нь хүүхдийнхаа хүмүүжилд анхаардаг те, өөрийнхөө гэр бүлийн халуун талаан уур амьсгалд анхаардаг гэр бүлүүд маань бас оролцох боломжтой гэсэн үг байна. За үн төлбөрийн хувьд ямар байгаа вэ? За дээрэс нь яг энэ 3 хоногийн вакуумчлсан одоо энэ сайхан хөтөлбөрт хамрагдахад доторх одоо тэр одоо сэдвүүд гэдэг юм уу, тэр зөвлөд нь ямар шоу зөвлөд байгаа вэ? Аха. За тийм үн төлбөрийн тухай гэх юм бол ер нь бол төлбөргүй явагдаж байгаа гэсэн үг байна тий. Хамгийн гол нь хүсэл сонирхолтой гэр бүлүүдтэй л боломж олгож байгаа байдал. За ерөнхийдөө бол манайх энэ сэтгэл зүйн үйлчилгээг Монгол өрх сэтгэл зүйн хүрээлэнтэй хамтраад за 5 сэтгэл зүйчтэй сэтгэл зүйн баг ирж байгаа. За энэ дунд нь нөө сэтгэл зүйч Баасан Бат багш өөрөө бас ирж байгаа. За тэгээ дээрэс нь яг нөө ганцаарчлсан зөвлөгөө хүн болгон дээр явагдана. За тэгээ дээрэс нь нөө сэтгэл зүйн тест оншлогоонууд авагддаг тий. Тэр оншлогоо тестүүд маань бас хүн болгон дээр байна. Эргээд явах гэхээр сэтгэл зүйчийн дүгнэлт зөвлөмж өгнө. За тэгээ дээрэс нь явах гэхээр танилцъя гэдэг гэр бүлийн арга хэмжээ тий. За тэгээ дээрэс нь насан туршид бая эцэг ихийн яг нөө гэр бүлийн харилцааны үндсэн сургалт явна. Энэ маань хоёр бүлэг болоод тувагдаад явчнаа гэсэн үг байна. Энэ маань сайн аав ээж байх тий. Сайн гэр бүл байх гэсэн утгатай ийм юу явна. За үүндээс гадна хосын сайн уу хайрт минь ярилцлага гэдэг нөх хосын харилцаагаа дэмжсэн тий. Энэ дээр ярилцлагын арга бүлгийн зөвлөгөө явагдана. За хүүхдүүдэд бол арт терапи боיו нөгөө оролгийн сэтгэл заслаар яаж одоо өөрийгөө тайван байлгах уу гэдэг чиглэлийн сургалт явагдана. За тэгээд зүрхнээс зүрхэнд гээд бас хөтөлбөрт арга хэмжээ, за хүүхдийн хөгжлийн хөтөлбөр гэх мэтлэн одоо нэгэн юм цогц зүйлүүд маань нэг доор нэг 3 өдөр л явахаар байгаа да. Тэгэхээр доторх агуулгын хувьд бол маш их сонирхолтой байна те. Сайн уу хайрт мэн гэл нэрний хувьд ч ихсэн их тийм одоо гэр бүлүүдэд бас нёгийг бодогдуулсан, хоёрыг тунгаасан, тухайн вакуумчлсан сургалтаас гараад гэр бүлээ хэрхэн гоё сайхан авч явах, ийм гоё арга барилд мэдлэг шин боловсралт суралцах гэж ойлгоод байна те. Тэгэхээр энэ юу нөм нь явж ирсэн юм уу? Анхны удаа зохион байгуулагдах гэж байгаа юу? Арга туршлагын хувьд нь ямар байгаа юм? Ер нь бол анхны удаа зохион байгуулагдаж байгаа. Өмнө нь бол яг гэр бүл рүү чиглэсэн юм вакуумжуулсан сургалт бол байгаагүй. Өмнө нь дандаа хүүхдийн ч юм уу, насан туршийн ч юм уу, тий, аав ээжүүдийн ч юм уу байдаг байсан. Тэгээ ер нь бол хэрэгцээ шаардлагын тухайд яг гэр бүлэрээ нэг цогцтэй. Нэгэн сонсох, хоёулаа гурулаа сонсох шал өрөдөг штэ. Тэгэхээр тийм байдлаар анх удаа явагдчих чага. За арга туршлагын тухайд гэх юм бол энэ маань өмнө нь хөвсгөл аймагт бас хэрэгжижсэн юм туршлага юм. Байдгаан сайн туршлага. Тэгээ энэ жилээс ахуулаад бас аймаг орон нутгаас дэмжиж ерөнхийдөө бол аймагтаа бас зохион байгуулж үзэж байгаа юм зүйл байгаа. Тэгэхээр манай иргэд маань ч гэсэндээ тий сайхан чөлөөтэй дэмжиж оролцоход нээлттэй байгаа шүү гэдэг. Тэгээ хэлээ. За оролцож байгаа хүмүүс, сонирхож байгаа гэр бүлүүд хаана хандах вэ? Хувийн бэлтгэл юу авчрах вэ? Мэдээж хэрлэн зөслөн бол аймагаас нэг холгуухан. Тэгтээ хувийн бэлтгэл гэдэг юм уу? Тиймэрхүү зөвлөд бас шаарлагтай гэр бүлэрээ явж байгаа учраас нэг талаараа амранга, агаарт гаранга
сэтгэл зүгээ сайхан одоо гоё болгох нь л гэж ойлгоод байгаа шүү. Тийм тийм яг зөв. Тийм хувийн бэлтгэлийн тухайд бол одоо нөө яг өөртөө ахын тий ос айс ч юм уу тэр зүйлсүүдэд бэлдээд ирэхэд хоол хүнс байр бол цаанаасаа тийм байгаа. За тэгээд дээрэс нь яг уу гэхээр бүртгэл манай гэрүүл хөх залуучд төвчлэн анзар за одоо миний утсан тий 8987 5885 гэсэн дугаар байна. За мөн пэйж хуудасаар манд дамжаад бүртгүүлэх бүрэн боломжтой гэсэн үг байна. Тэгэхээр ер нь бол 50 гэр бүлд зорж ийн гэж нэхний удаанд 30-аа авж ийн гэж үлдсэн хорны хизээ явах бай. За тэрийг бол ер нь төлөвлөж байгаа дараагийн удаад бас хийнэ. Тий одоохондоо яг тодорхойгүй л байна. Ер нь гарсан тэр хөвсгөл аймагт гарсан эерэг гоё өөрчлөлтүүд ер нь юу байна? Ер нь ингээд 3 хоногийн хугацаанд хүмүүст одоо яг энэ сэтгэл зүйн чиглэлээр өгөхөд ер нь хангалттай хугацаа гэж гарч байгаа юу? Гарах үр дүнд бас ямар байгаа? Аха. Тийм тэгэд хөвсгөл аймгийнх дээр гэхэд жишээ нь би нэг өмнө нь хотод ажиллаж байхдаа яг хөвсгөлийн тэр төсөл дээр ажиллаж үзчихсэн байхгүй юу. Тэгэхэд тэр бол яг 3-4 жил дараалаад явчихсан ийм төсөл байсан. Өмнөх жил нь хамрагдсан өрхүүд маань дараа жил нь хамрагдаад тэ ийм байдлаар өчсөн. Тэгэхэд бол гэр бүлүүд дээр аюу хөөрхөөрхөө өөрчлөлтүүд гарчихсан тэ. За хувийн бизнесээ эхлүүлчихсэн одоо эцэг их хүүхдийн хоорондын зөрчил маргаан арилжчихсан ийм байдалтай байсан. За хөвсгөл дээр бол бүр 7 хоногор байсан юм билэ. Манай дээр бол 3 хоногор. Ер нь хүн өөрөө хүсэх юм бол нөө өөрчлөлтийг хийх боломжтой байдаг шүү дээ тийм шүү дээ. Тэгэхээр мэдээллийг авах нь илүү чухал гэж хэдэг. Хүн мэдээлэл авч байгаа тохиолдолд өөрчлөлтөх боломж нь байдаг учраас ер нь бол нэлээд сайн үр дүн гарна гэж бодож байгаа. Тийм. За насны үед ер нь ямар байх вэ? Гэр бүлийн үед бол харьцан адилгүй настай байгаа. За хүүхдийн насны үед бас ямар байх вэ? Хэд том хүүхдэд дагуулж ачих вэ? Эсвэл хэд нэл хүүхдэд дагуулж очиж нөгөөдөктөө бас нэгэд сатаарах уу одоо тийм нөгөө хүүхдөө бас нэг тэндэг саатуултай энд оролцолтой ер нь хүүхдийн нас гэр бүлийн насыг заасан байгаа юм. Нас бол заагаагүй байгаа. Хүүхдтэй л сургуулийн насны хүүхэд гэж байгаа. Тийм. Тэгэхээр нөгөө цэцэрлэгийн насны болон бүр бага насны хүүхэд бол орохгүй. Сургуулийн насны хүүхдийг бол 1-8-12 дугаар ангийн хэдэн ч настай хүүхэд байж болно. Тийм. Тооны хувьд нэг хүүхэд. Тэгээд эцэг их мань өөртөө эцэг ихтэр бол нас заагаагүй залууч гэр бүл байж болно. Дундаж нас те ах насны гэр бүлж байж болно гэсэн ийм чиглэлтэй явж байгаа. За ийм сайхан одоо мэдээллийг та бүхэндээ боломоо бит хоёр хүргэлээ. Тэгэхээр ер нь бол одоо ингээд энэ нийгмийн одоо сайн сайхан за нийгмийн энэ байдал ерөөсөө л үрх гэр бүлээс бас их шалтгаалдаг тий. Гэр бүл өөрөө ингээд төлөв төвшин гэдэг юм уу гэр бүл өөрөө зөв хандлагатай ахын бол хүүхд гэсэн нөгөө зөв хандлагатай нийгэмд бас зөв боловсрж идэг гэж хардаг. Тэгэхээр та бүхэн одоо энэ гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас зохион байгуулагдчих байгаа энэ 3 хоногийн вакуумжуулсан сургалт цогц үйлчлэгийн авах хүнд боломж байна. Тэгэд хин нэгнээ санаа зовлгүйгээр манайх ингэж хамрагдаж ийн гэж бодлогүйгээр та бүхэн бас сайхан үн төлбөргүйгээр хамрагдах боломжтой. Энэ бол үнэхээр Улаанбаатар хотоос мэрэгжлийн одоо сэтгэл зүйчнэр гэж та бүхэндээ цогц мэдээлэл өгөх нь байна. Агаар салхин гэр бүлтэйгээ сайхан эрэг уур амьсгалыг хөрнүүлэнгээ та бүхэн бас энэ сайхан мэдээллийг хажуугарнаас авах юм боломжтой. Хамгийн гол нь үн төлбөргүй зохион байгуулагдаж байгаа гэдгээрээ хамгийн бас онцлогтой та зөвхөн хувийн бэлтгэлээ хангаалт хүрээд ирэхэд та бүхнийг энэ 3 хоногийн хугацаанд маш сайхан шинэлэг мэдээллүүдээр хангах юм боломжтой байгаа юм байна. Тэгээд ямар ч насны гэр бүл оролцох боломжтой. За харин таны хүүхэд за сургуулийн одоо яг энэ насны байхад л хангалттай гэдэг ийм л одоо төхөн хитэн одоо шалгууруудыг тавьж байгаа юм байна. Тэгээ ийм сайхан ажлыг санаачилж зохион байгуулж бас нэг үр шимийн хүртгээд байгаа энэ танай хамт олон танд бас өвөн төрөнд бас баяр хүргэе гэж хэлмээр байна. Баярлалаа. Бас нэг зүйлээр нэрээ мартчихж. Нөгөө байгууллагын эцэг эхийн зөвлөлүүдэд бас чиглэл өгсөн байгаа. Хэрвээ оролцох хүсэлтэй те гэр бүл байх юм бол чөлөөг нь олоход оролцох тэр боломжоор нь хангаж өгөөрэй гэсэн тийм чиглэлийг өгсөн байгаа учраас те би одоо аль хэдийн байгууллагатай ажил дэмж ажлын өдөр таарчлаач юм уу гэж бодлоо. Гэр дарагдаа хүсэлтэд өгөөч чөлөөгөө аваад оролцох боломж нь байгаа шүү тий. За ингээд та бүхэн бүртгүүлэхийг хүсэл Хинтэн аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас сэтгэл зүйч Болормаатай уулзаа доор гарч байгаа цаар нь холбогдоо та бүхэн бахан сайхан бүртгүүлээрээ мэдээж хүний тоо хязгаартай сумдын хүмүүс оролцож байгаа. Тийм учраас та бүхэн сайхан найзын хүрээгээ тэлэх өөрийгөө мэдлэгээ тэлэх гэр бүлийнхээ дэ сайхан уур амьсгалыг тэлэх үтнээс энэ сайхан 3 хоног сайхан гоё ашиглаа дамжуулаа даваа гэдгийг бас хэлмээр байна. Ингээд сайхан мэдээлэл хүргэсэн чамд бас баярлалаа. За баярлалаа та бүгдд бас тий. За ингээд тодруулах болно маань Хинтэн аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн
үйлчлэгийн газрын сэтгэл зүйч Болормаа маань гэр бүлийн сэтгэл зүйн цогц сүйлчилгээг 6-р сарын 25-наас 27-ны хооронд хэрлэн цэслэн дээр вакуумжилсан байдлаар зохион байгуулах гэж байгаа юм байна. Энэ мэдээллийг та бүхэндээ хүргэлээ. Сонирч байгаа хүмүүс байх юм бол та бүхэн уршаад одоо өөрсдийнхөө нэр усыг сайхан өгөөд сайхан оролцох боломж нь хүн болгон гэр бүл болгонд нээлттэй байгаа шүү гэдгийг дахин хэлмээр байна. Баярлалаа өсгөрчтэй. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрийн төгсөл та бүхэн 18-аас 4 тасгийн цаг агаарын мэдээллийг хүлээн авч байна.